За өнөөдөр бас энэ хориг орж ирж байгаа үнэхээр бас цагаа нүдэ болсон ийм асуудлаа. Ер нь 90-ийн оны ихэнх үед манай их хурл маань үнэхээр бас гаргаж байгаа шийдвэрүүд нь их оронч, арчилсан, иргэдийнхээ эрх ашигыг хамгаалсан юм байж. Тэр үед үнэхээр бас Монголын ард түмэн бүгдээрээ яг нэг ижил гараанаас эхэлсэн мэдлэг чадвар одоо хөрөнгө мөнгө бүх юмараа ингээд асуудлыг ярихад эх оронч ийм байдлаар асуудал хандж ирсэн байна. Нэг ялангуяа одоо тэр Чимэд гэж ямар мундаг хүн байсан бэ? Энэ хүнийг л одоо яалч гэж одоо өнөөдөр бас дурсан ярьцгааж байна. Өнөөдөр бас энэ шавнар нь тэр агуу хүний оруулж ирсэн батлуулсан өнөөдөр Монгол улс хэрэгжих хуулиудыг өөрчлөхөд ингээ ажлын хэсгийг ахлаад энэ төр явж байгаа юм байна л та. Тэгээд бас харамсмаар байна. Өнөөдөр Монгол улсад тухайн цаг хугацааг бодох юм бол үндэсний хөрөнгөтнүүдтэй болсон, бизнесмэнүүдтэй болсон, уул уурхайн эзэдүүдтэй болсон, олигархуудтай болсон, офшорчуудтай болсон, мөн одоо Монгол улсын засгийн газрыг далдын хүчээр огцруулдаг ийм далдын хүчтэй хүртэл ийм болчиход байгаа. Энийг яагаад тодтолж хэлээд байна вэ гэхээр бид өнөөдөр бэлчээрийн тухай асуудал, газрын тухай асуудлуудыг ярихаар яг ингээд л тэр далдын хүч үүслэж эхэлдэг. Энд одоо их оронч үзэл санаа нь дандаа ийм нөлөөлөл ингээд орж ирээд ихтэй байгаа юм аа. Тэгэхээр бидний хувьд энэ яагаад энэ асуудлуудыг 65-13 гээд энэ эрх мэдэл хуваарлах энэ асуудал дээр яагаад яриад байгаа гэхээр энд бас ийм далдын хүч ороод иржээ. Тэгэхээр энэ хоргийг одоо хүлээгээд авах нь гишүүд минь бид бүхний одоо яалцгүй их орныхоо өмнө, иргэдийнхээ өмнө зайлшгүй хийх ёстой ийм үйлдэл шүү гэдгийг бас хэлмээр байна. Бид цаашид их хурл дээр яригдж байгаа энэ асуудлууд бас ашиг сонирхлын зөрчилтэй хүмүүс аливаа хуульд орохгүй байх энэ асуудлыг бас сөхөн ярих цаг нь болсон байна. Энэ асуудлууд дээр хаа хаанаа сонгож байгаа сонгогчид нар маань өнөөдөр хууль боталж байгаа гишүүд маань бид бүгдээрээ бодох цаг болсон байна гэдэг бол энэ хуулийн дээр харагдаж байна. За.